Улсын их хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэн хүргэдэг. Парламент энэ 7 оногт тайм нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг сэтгүүлж Саран Туяа та бүхэнд хөтлөн хүргэх болно. 2013 оны 5 дугаар сарын 20-24-ний өдрүүдэд үргэлжилсэн ажлын өдрүүдийн улсын их хурлын үйл ажиллагаа хэрхэн өрнсөн бол? Парламентийн үйл ажиллагаа энэ 7 оногт бүгд найрамдах Польш улсын Сенатын гэргүүний Монгол улсад хийж байгаа албан ёсны альчлалаар эхэллээ. Холбооны бүгд найрамдах Герман улсын Бундестагийн дэд ерөнхийлөгч Эдуард Асфальт гэргүүдэд төлөөлөгчд мөн энэ 7 оногт альчлан ирэв. Монгол улсын эдийн засгийн нийгмийг 2014 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийг батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийг батлав. Монгол улсын 2014-с 2016 оны төслийн хүрээний мэдээллийн тухай хуулийн төслийг хэрэгжсэн баталлаа. Монголын хөрөнгөний зах зээлийг хөгжүүлэхэд чухал үүрэг бүхий үн цаасны зах зээлийн тухай хуулийн шинжилсэн найруулга түүнтэй холбогдох хуулиудын төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийв. Даваа гарагийн өглөө эртлээ Улаанбаатарт хүрэлцэн ирсэн ноён Богдан Бүрсевичийг Монгол улсын их хурлын дарга энх болт Сүхбаатарын талбайд хүл авч хүндэт зочныхаа хамт эзэн Чингис хааны хөшөөнд хүндэтгэл үзүүлсэн. Дараа нь ноён Богдан Бүрсевич хүндэтгэлийн дэвтэрт гар үсэг зурх ёслын ажиллагаа болсон. Ёслын ажиллагааны дараа парламентийн тэргүүнүүд төрийн ордонд албан ёсны уулзалт хийсэн юм. Монгол улс өөрийн 3-р хурш Европын холбоо НАТО-гийн гишүүн Польш улстай харилцаа хамтын ажиллагааг үргэлжлүүлэн гүнзгийрүүлэхэд чухал ач холбогдол өгч байдаг хийгээд ялангуяа Монгол улсад ардчлал зах зээлийн өөрчлөлт шинжилгээг хэрэгжүүлэхэд бүгд найрамдах Польш улсын зүгээс туршлага хуваалцаж тусламж дэмжлэг үзүүлж ирсэн талархаж байдгийг улсын хурлын дарга онцлон тэмдэглэв. Төлөөлөгчний тэргүүн ноён Борисевич Польш улс Европын холбооны хүрээнд тогтвортой хөгжиж байгаа орн тооцогдож байгаа гэд Польш улс Монгол улстай хамтын ажиллагаагаа үргэлжлүүлэхийн зэрэгцээ Европын холбооны гадаад харилцааг хөгжүүлэх үний дотор Монгол улс Европын холбооны хоорондын харилцааг хөгжүүлэхэд анхаарал хандуулна гэлээ. Уулзалтын үеэр улсын их хурлын дарга хоёр орны улс төрийн харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлэхэд парламент хоорондын хамтын ажиллагаа чухал үүрэгтэй явж ирснийг тэмдэглээд 2013 оны 1-р сард Монгол улсын ерөнхийлөгчийн альчлалын үеэр Польшийн тал Монгол улсад элчин сайдын яам нээх талаар шатаараатай алхмууд хийхээр амласантай холбогдуулан энэ ажлын хэрэгжилт ямар шатанд яваа талаар тодруулав. Мөн хоёр орны батлан хамгаалах салбарын харилцаа хамтын ажиллагааг үргэлжлүүлж Монгол улсад жил бүр зохион байгуулагддаг Queen Han Quest инхийг дэмжих ажиллагааны сургуулилтад Польшийн зэсэгт хүчний төлөөлөлийг оролцуулах боломжтой талаар дурдаад НАТО-гийн стандартад нийцүүлэн зэсэгт хүчний түргэн шинжилж чадсан тус улсын туршлагаас Монгол улс суралцах цэрэг техникийн хамтын ажиллагааны болон нууц мэдээллийг харилцан хамгаалах тухай гэрээ хэлцээрийг байгуулах сонирхолтой байгаагаа илэрхийлсэн юм. Мөн Монгол улс нэрээ дэвшүүлсэн нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн 2022 оны сонгуульд Польшийн тал дэмжлэг үзүүлэхээр бичгээр нотлоод байгаад улсын их хурлын дарга талархаж байгаа хийгээд нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлийн 2015 оны сонгуульд манай талд мөн дэмжлэг үзүүлнэ гэдэгт найдаж байгаа илэрхийлсэн. Долоо хоног бүрийн даваа гарагт улсыг хуралдах намын бүлгүүд тогтмол хуралддаг. Мөн 7 хоногийн эхний өдрүүдэд ажлын хэсэг, ажлын дэд хэсэг байнгын хороод хуралдаантай байдаг. Энэ 7 хоногийн улсыг хурлын хуварын дагуу маш олон ажлын хэсэг, ажлын дэд хэсгүүд хуралдахаар хуваар гарсан байна. Тухайлбал даваа гарагт 8, мигмар гарагт 7, пүрв гарагт 2 ажлын хэсэг хуралдахаар хуваар гарчээ. Замун энэ даваа гарагт төрийн байгуултын байнгын хорооны гишүүд төв аймагт ажиллаж, тус аймгийн нутгийн өөрө удирдах байгууллага болон улсын их хурлын үйл ажиллагааг сурталчлах төвийн ажилтаа танилцсан. Энэ тухай сурталчлагыг та бүхэнд хүргэе. Иргэний танд хүргэх дагуу орон нутгийн хөгжлийн сан гэвэл одоо яг нэг иргэдээ санал аваад хэр оновчтой зүйл зарсуулж байна те. Энийг хэрэгжүүлэх нь ямар байна гэдгийг энэ асуудалтай бас давхар танилцъя гэж байгаа. Улсын хурлын төрийн байгуултын байнгын хорооны дарга Бакей Тэргүүтэй гишүүд аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нутгийн өөрө удирдах байгууллагын үйл ажиллагаатай танилцах, хууль тогтоомжийн хэрэгжилт орон нутгад ямар төвшөнд байгаа талаар иргэдийн санал бодлыг сонсох, орон нутгаас дэвшүүлж буй саналыг тусгасан ажлын хэсгийн нэгдсэн дүнг төрийн байгуултын байнгын хорооны хурал дээр танилцуулж шаардлагатай бол тодорхой ажлуудаар тогтоол шийдвэр гаргаулах зорилготой ажиллалаа. Тус аймагт нутгийн өөрө удирдах байгууллагын удирдлагын 80 орчим хувийн шинжлэгдэж, анхудаа сонгогдсон хүмүүсээр бүрдсэн тул тэднийг сургаж чадахжуулах, мэдлэг чадварыг нь хөгжүүлэхэд тед голлон анхаарч ажиллаж байгаач, төрийн байгуултын байнгын хорооноос улсын хурлын үйл ажиллагааг сурталчлах төв бол улсын хурлын гишүүнийг сурталчлах бус, улсын хурлын үйл ажиллагаа түүнээс батлан гаргасан хууль тогтоомжийг олон нийтэд сурталчлах ёстойг анхааруулан хэлж байваа. Гишүүд 100 мод хотын төв талбайд байгуулагдаад 2 сар болж байгаа иргэний танхимын үйл ажиллагаатай танилцав. Энэ танхимаар хууль тогтоомж хөдөлмөрийн биржийн мэдээлэл түгээж, орон сууцны ашиглалт, архивгүй Монгол хүн зэрэг сэдвэр хилэлцүүлэг, татварын бодлого, газрын харилцаа зэрэг асуудлаар нээлттэй үдрлэг зохион байгуулад байгаа ажээ.
Улсын хурлын байнгын хороодын хуралдаан чуулганы нэгдсэн хуралдаанаар энэ 7 хоногт Монгол улсын эдийн засаг нийгмийг 2014 онд хөгжүүлэх үндсэн чиглэлийг батлах тухай мөн Монгол улсын 2014-аас 2016 оны төсвийн хүрээний мэдэгдлийг батлах тухай хуулийн тогтоолыг хэлэлцэж баталсан нь чухал ач холбогдолтой байлаа. Мөн энэ 7 хоногийн хуралдаанаар үнд цаасны зах зээлийн тухай хуулийн шинчилсэн найруулга болон прокурорын байгууллагын бүтэц зохион байгуулалт цалингийн санг тогтоох тухай түүнчлэн Монгол судлалын санг хөгжүүлэх тухай гишүүд олон талаас нь хэлэлцэж нэлээд маргалцсны эцэст шийдвэрээ гаргасан юм а. Монгол улсын эдийн засаг нийгмийг 2014 онд хөгжүүлэх үндсэн чиглэл макро эдийн засгийн тэнцвэрт тогтвортой байдлыг хангах зорилтын хүрээнд эдийн засгийг дэмжих мөнгөний бодлогыг хэрэгжүүлж, инфляцийн түвшинг 6% барих дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт 16% хүрэхээр мөн ажилтай орлоготой Монгол хүн хөтөлбөрийг хэрэгжүүлж, цалин хөлсний бодлогыг шинжлэх, эргэцүүлэн орчныг бүрдүүлэх, төрөөс тэтгэврийн талаар баримтлах бодлого, хууль эргэцүүлэн орчныг шинжлэх зэрэг зорилтуудыг дэвшүүлсэн нь эдийн засгийн тогтвортой байдлыг хадгалж, улмаар өсөлтийг баттгах боломжийг бүрдүүлж байна гэж эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлт гарсан байна. Ерөнхий засгийн газар бол ямар ч үйлдэл ажлын байрыг нэмэгдүүлэх Монгол улс бие бол нэмэгдүүлэх үүтгийн нэмэгдүүлэлт зэрэг дээр ажиллаж байгаа. Тэр чухалаараа нийлүүлэлт нэмсэн энэ юм хийгсэн бүтээж байдлыг үйлдвэрлэх энэ хувийн хвчлээ нэмсэн энэ одоо бодит байдлыг үйлдвэрлэж байгаа хүмүүсээ нэмсэн энэ бодлыг явуулж байгаа гэж хэлж байна. Тэр чухалаараа энэ хөтөлбөрд бол тэр санд орсон байж байгаа чинь. За дунд болоо урт хугацааны хөтөлбөрд хэрхэн яаж ойлцсан бэ гэж манайд олон энгийн хөтөлбөр үүсэж байгаа. Тэгэхээр угаасаа энэ юуны үндсэн чиглэлийн гаргасан одоо формат нь өөрөө урталтаа тусцсан байж байгаа. Ер нь ямар ямар хөтөлбөр хөтөлбөрийн ямар ямар зүйл заалттай уялдаатай бодод тусаад өгсөн байж байгаа. Тэр утгаар тэр уялдаа холбооны хувьд бол төрийн одоо залуу чанарын ажилд хангалттай явж байгаа гэж хэлж байна гэж. За тоон үзүүлэлтээ хөвжүүлж ярих юм би хэллээ. 2014 оны цэцгийн дотоодын нийт бүтээгдэхүүний 1 хүн ногдох хэмжээ бол 5600 болно гэсэн үзүүлэлт хэлж байгаа. Өнөөдөр энэ тоо бол 12 оны эцсийн байдлаар энэ тоо бол 3660 байж байгаа. Өөрөлдөж энэ 13-14 оны нийт төсөлтөд 40% нэмэгдсэн гэсэн энэ зүйлийг хэлмээр байна. За тэгээд хамгийн гол зүйл гэх юм бол ерөөсөө Монгол улс нэмэгдсэн өртгийг хүмүүсийн ажилтай төрөлтэй байж хүмүүсийн авдаг цалин амжилтанд хүрдэг Монгол улс экспорт импортын харьцааг ийрэг болох тэр зорилт чиглэгдсэн байж байгаа. Монгол улсын эдийн засаг нийгмийг 2014 онд хөгжүүлэх үндсэн чиглэл нь мянганы хөгжлийн зорилтод суурилсан үндэсний хөгжлийн цогц бодлогын хүрээндээ шинчиллийн засгийн газрын 2012-аас 2016 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд тусгагдсан зорилтыг хэрэгжүүлэхэд чухал ач холбогдолтой юм а. Энэ чухал гишүүд олон талаас нь шүүн хэлэлцлээ. Байнгын хорооноос гаргасан гормийн сандыг дэмжиж гэсэн томьёолоор санал хураалгахад чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон 50 гишүүний 31 нь буюу 56% нь дэмжиж тогтоолын төслийг батлах санал хураалт явуулахад 62% нь дэмжснээр тогтоол батлагдлаа. Монгол улсын 2014-аас 2016 оны төсвийн хүрээний мэдээллийн тухай хуулийн нэрийг Монгол улсын нэгдсэн төсвийн 2014 оны төсвийн хүрээний мэдээлэл 2015-аас 2016 оны төсвийн төсөөллийн тухай гэж эдийн засгийн үндсэн үзүүлэлтэх хэрэглээний үнийн индексийн дундаж төвшин гэж тус тус өөрчлөхөөр төсөл тусгсан байна. Байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулан гишүүн Бямцогт нямдорж энх хамгаалнаар байнгын хорооны дарга төсөл санаачлагч болон ажлын хэсгээс зарим зүйл тодруулав. Тухайлбал засгийн газрын сайд нь нэрийн өөрчлөлтийг гэж санал оруулсан юм ааш юм. Нэрийн өөрчлөлт байсан бол засгийн газар дээр өөрчлөлт ороод ирэхгүй, энд оруулж ирж засгийн газрынхаа гаргасан хамтын шийдвэрийн өөр санал хэлдэг нь ямар учиртай бэ? Энэ анхных биш юм аа. Би ямар нэгэн хүнд аллергитч энийг асуугаад байгаа юм биш. Энэ Баяр Цогт сангийн сайд байхдаа төсвийн асуудлаар дандаа ингэж юмыг холж яадаг байсан юм аа. Би олон удаа анхааруулж хэлжсэн юм байгаа Баяр Цогтд. Наадах чинь улсын төсөв болохоос биш Баяр Цогтын төсөв биш ээ. Чи яахлаараа засгийн газар дээр яригдсан асуудлыг их хурлаар очиж дандаа холж утгач яадаг юм бэ гэдэг асуудлыг нийгэмшүүдэд тавьжсэн юм байна. Одоо яг тэр болж байна. Энэ ямар учиртай юм энийг Хөрлөбаатар гишүүн хариулж өгөхгүй. Чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 59.2% дэмжснээр Монгол улсын 2014-аас 2016 оны төсвийн хүрээний мэдээллийн тухай хуулийн төсөл батлагдлаа. Төслүүдийн талаарх байнгын хорооны танилцуулгыг сонсъё. Эдийн засгийн байнгын хорооны танилцуулгыг улсын хурлын гишүүн Гарамгаа Батар танилцуулна. Эндэрт оржээ. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, үнд цаасны зах зээлийн тухай хуулийн төсөл
Үндсаасны зах зээлийн тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл, түүнтэй холбогдох зарим хуулийн төслүүд, үндсаасны зах зээлийн тухай хууль батлагдсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийхэд байнгын хорооны санал дүгнэлтэй холбогдуулан гишүүн Хүрлбатар Батзандан нарын гишүүд асуулт асууж тодруулав. Эцсийн хэлэлцүүлгээр орж байна. Үндсаасны зах зээлийн шинэ харилцаа бий болсноор Монгол улсын эдийн засгийн өсөлтөд Монгол улсын эдийн засгийн харилцаанд шинэ үе шат эхэлнэ гэж бид бас итгэж найдаж байгаа. Тэгэхээр хуулинд маш олон шинэ нэр томьёонууд орсон. Өөрөд хожим бид хэрэгжилж байгаагүй маш олон шинэ концепцийн өөрчлөлтүүд орсон. Хадгаламжийн бичиг, Custodian Bank гэд олон шинэ нэр томьёонууд ороод ирсэн байгаа. Энэ шинэ институцууд нэр томьёо концепцийг амжилт хэрэгжүүлэхин тулд тодорхой хэмжээний бэлтгэл ажил цаг хугацаа зайлшгүй шаардлагатай гэж харж байгаа. Хууль хүчил төгөлдөр болж мөрдөгдөх хугацааг 2014 оны 1 сарын 1-ээр гэж оруулж ирсэн байх шиг байна. Энэ цаг хугацааны хувьд бэлтгэл хангахад хангалттай хугацаа байж чадах уу гэдэг дээр нэгдүгээр хариулт өгмөр байна. 1 сарын 1 гэж бид нар авч байгаа. Тэр нь яаж байгаа юм гэхээр ерөөсө бид нар цаашаа энэс цааш сунгах өөрөө ямар ч болцоо ахгүй. Энэ хооронд бол бүр дээд зэргийн хүчин чармайлгаар ажилланаа, бэлтгэлийг хангаж ажилланаа гэж бодож байгаа. За, гадаад байгаа компаниудын тухайд ийшээ орж ирэх үе манай дээр ингээд давхар бүртгэлийн асуудлаараа манай хөрөнгө мөрж дээр хувьцаага арилжих болцоо нээгдэх юм. Тэгээд тэр тохиолдолд манай хороонд мэдэгдээ зөвшөөрөл аваад нээгднэ. А тэрнээс биш бол одоо зүгээр гадаад байгаа компаниуд бүгдөө шууд ороод ирэх юм нь бол урд нь л хаалттай байсан бол одоо энэ хуулиар нээгдэж байгаа маа. Тэгээд болцоо нээгдэж байгаа гэж хэлмээр байна. Тухайлхад гишүүн Батзандан энэ хууль батлагдсанаар үндсаас хөрөнгийн зах зээлийн шинэ үе эхлэнэ гэж үзэж байгаа хэлээд хуулийн төсөл концепцийн шинэ үзэл баримтлал олон шинэ нэр томьёо орсон учраас хуулийг хэрэгжүүлэх хугацааны хувьд бэлтгэлийг бүрэн хангахад хангалттай эсэх. Мөн хууль батлагдсанаар гадаад дахь компаниуд дотоодын хөрөнгийн бирж үндсаасны зах зээлд орж ирэх эсхийг лавлахад санхүүгийн зохицуулах хорооны дарга баяр сайхан хуулийг эх оны 1-р сарын 1-ний өдрөөс дагаж мөрдгөөр төсөл тусгасан байгаа. Цаашид сунгахад цаг хугацааны боломжгүй учраас энэ хугацаанд намжиж хуулийг хэрэгжүүлэх бүх бэлтгэлийг хангана. Хууль батлагдсанаар гадаад дахь компаниуд орж ирэх боломж нээгдэж байгаа. Энэ талаарх журмыг манай хорооноос гаргана гэлээ. Ингээд байнгын хорооноос гаргасан зарчмын зөрүүтэй 8 санал тус бүрээр санал хураалгасны дараа хуулиудын төслийг батлах санал хураалтад явуулахад хуралдаанд оролцсон гишүүд 75% нь дэмжсэн юм а. Тэгэхээр бусад орнуудтай харьцуулах юм бол Монголын энэ үнд цаасны зах зээлийн хөгжил бол ер нь доодтойхоо түвшинд байгаа шүү дээ. Яг энэ үед энэ салбарыг яаж ямар бодлогоор яаж дэмжихээр энэ төслүүд дээр яригдж орж ирж байгаа юм бэ? За, татварын хууль дээр нэг жоохон өөрчлөлт байсан. Өөр бусад одоо ямар арга замаар дэмжиж байгаа вэ? Бусад орнуудтай харьцуулах юм бол тодорхой хугацаанд энэ салбарыг бол дэмжиж явах нь зүйтэй. Үнд цаасны зах зээлийн тухай хуулийн төслийг боловсруулахад бид нэр одоо үнд цаасны чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг төрийн болоо төрийн бус бүх байгууллагуудаас саналийг нь авсан. Монголын үнд цаасны зах зээл бол санхүүгийн зах зээл бол 95% нь банк л байгаа шүү дээ. Үлдэж байгаа тав дотор нь одоо энэ үнэт цаас, энэ элдв янзын бас бус юмнууд нь ингээд явж байгаа. Тэгээд ядаж нэг инструментууд нь бий болгоё тийм үү? Ядаж нэг хэрэгслүүд нь бий болгочихё. Тэрийг ажилуулдаг механизмын бий болгочих гэдэг маань бол эхний шатуд юм л да. Тэгээ энэ хуулийн дотор оруулж ирж байгаа шинээр орж ирж байгаа юм гэдэг юм бол тухайлбал хөрөнгө оруулалтын сангуудын үйлчлэл үйл ажиллагаа нөгөө нэг институционал хөрөнгө оруулагч нарыг бий болгож байгаа эхний алхмууд бол хийгдэж байгаа юм. Энэ мэдчлэл ингээд цааш цаашаа явна л гэж бид нар ойлгож байгаа. 48 гишүүн оролцож 36 гишүүн зөвшөөрч 75% сандлаар үнд цаасны зах зээлийн тухай хуулийн шинжилсэн найруулга болон дагалт хуулиуд батлагдлаа. Үүгээр хоёр засгийн газар дамжин удаан хэлцэгдсэн үнд цаасны олон улсын жишгтэй хуультай боллоо. Гишүүд баярлалаа. Прокурорын байгуулгын бүтц зохион байгуулалт. Цалингийн сан тогтоох тухай улсын хурлын 93 оны 7-р сарын 9-ний өдрийн 59-р тогтоолын 2-р хавсралтад өөрчлөлт оруулах тухай тогтоолын төслийг хууль зүйн байнгын хороо 2013 оны 4-р сарын 24-ний өдрийн хуралдаанаараа хэрэгжлээ. Прокурорын байгуулгын бүтц зохион байгуулалт цалингийн санг тогтоох тухай тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцгээд тогтоолын төсөлтөй холбоотой зарчмын зөрүүтэй санал гараагүй хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт улсын хурлын гишүүн Батзандан танилцуулсан. Ер нь энэ зохион байгуулалтын асуудлыг болгоомжтой хандахгүй болвол
одоо юу ажиглагдаж байна вэ гэхлээр систем нь хүнээс улам бүр л холдоод байна. Жишээ нь Хуучин аймгийн суманд хэрэг толбогдсон хүн аймагтаа шийдгүүлээд дав заалтахтаа аймгийнхаа шүүхээр нэг ороод гардаг байсан болвол одоо Баян Улгийг шийдгүүлсэн хүн дав заалтахын тулд Ховд аймагаар очно. Замын зардал, очоод бүгдлийн зардал, таньдаг айл байхгүй. Ийм л юм болж хувирчин штэ энэ юм чинь. Улсын хурлын гишүүдийн 58.8% дэмжснээр уг тогтоол батлагдсан. Засгийн газрын тухай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг 2013 оны 5 дугаар сарын 23-ны өдөр Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр Сүүн Мянган хороонд шилжүүлсэн билээ. Засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг мөн 7 өнөгт хийгдэв. Монгол судлалыг дэмжих сангийн хөрөнгийг Монгол судлалын номын сан, мэдээллийн нэгдсэн сан байгуулж баяжуулах, монгол судлаач бэлтгэх, давтан сургах зорилгоор тэтгэлэг олгох, гадаадах монгол судлалын төвүүдийг хөгжүүлэх, сэргээх, шинээр байгуулах, монгол эрдэмтдийн шилдэг бүтээлийг хэвлүүлэхэд санхүүгийн дэмжлэг үзүүлэх зорилголоор зарцуулах зэрэг байнгын хорооны гишүүдээс гаргасан зарчмын санал танилцуулагдсны дараа Улсын хурлын гишүүд гадаадын монгол судлаач эрдэмтэд ямар хэлбрээр дэмжлэг үзүүлэх гэж байгаа төсвөөс санхүүждэг сангуудын хөрөнгийн зарцуулалтад хэрхэн хяналт тавьдаг зэрэг асуулт тавьж хариулт авсан. Гадаа санхүүжилтэд нэмэгдүүлэх, ерөнхийдөө сангийн хэмжээг нэмэгдүүлэх энэ асуултыг хөндөжсөн. Энийг байнгын хорооны хурлаан дээр хэрхэн хэлэлцсэн, яаж тусгасан талаар бас мэдээлэл өчэй гэж хүсэж байна. Таны хөндөд байгаа шиг бас энэ гадаадд байгаа Монголын талаар одоо Монголыг сурталчлах энэ чиглэлд үйл ажиллагаа явуулж байгаа энэ эрдэмтдийн санхүүжүүлэх чиглэлд бол нэлээд төлхөө хөрөнгүүдийг оруулж өгж ингэж баталсан. Энэ 7 өдрийн төгсгөлөөр парламентод болж өнгөрсөн чухал үйл явдлуудын нэг нь холбооны бүгд найрамдах Герман улсын Бундестагийн дэд ерөнхийлөгчийн альчлал байлаа. Харин 7 өдрийн эхэнд болж өнгөрсөн бүгд найрамдах Польш улсын сенатын тэргүүний альчлалыг бид үнэлэхдээ 1990 оны ихэр Монгол дүрэнсэн ардчлалд үзүүлсэн улс төрийнх нь ач холбогдлоор онцолж байсан бол харин 7 өдрийн төгсгөлд болсон холбооны бүгд найрамдах Герман улсын Бундестагийн дэд ерөнхийлөгчийн альчлалыг Монгол оронд ардчилсан нийгмийн хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгоход оруулсан үзүүлсэн хувь нэмрээр нь бид онцолж байгаа юм а. Их хурлын дарга Бундестагийн дэд ерөнхийлөгчид Монголын талаас уулзалтад оролцож байгаа төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд байгаа Өргөдлийн байнгын хорооны даргаыг танилцуулахдаа тус хорог Бундестагаас жишээ авч энэ удаагийн улсын хурлын байнгын хороодын бүтцэд шинээр оруулсныг онцоллоо. Мөн Өргөдлийн байнгын хорооны дарга нь улсын хурлдах Монгол-Германы парламентийн бүлгийг өдөртөн ажилдаг гэдгийг хэлв. Монгол улсын хурлын сонгуулийг 2012 онд холимог системээр явуулахад Бундестагийн туршлагыг судалж суралцсан зүйл их байсан гэд цаашид сонгуулийн энэ системийг улам боловсронгуй болгох тал дээр Германы талаас улам ихийг суралцах шаардлагатай байгаа. Түүнчлэн ардчилсан нийгмийн хууль эрх зүйн орчныг бүрдүүлж хөгжүүлэх боловсронгуй болгоход Германы талаас үзүүлсэн техникийн тусалцаа чухал үүрэгтэй байсныг улсын хурлын дарга чухалчилсан юм а. Холбооны бүгд найрамдах Герман улсын Бундестагийн дэд ерөнхийлөгч Эдуард Асвал манай улс ардчилсан сонгуулийг явуулж ирсэн олон жилийн түүхэн туршлагатай орон. Харин бидний энэ туршлагаас та бүхэн суралцаж өөрийн орны үржил чимтэй хүрсэнд амжилтаа суулгаж чадсанд бид баяртай байна гэд ардчлалыг батжуулахад бүх үйл явц ард түмэнд ил тод тэдний оролцоотой хийхтэн чухал байдаг гэвэ. 2013 он бол Монгол Герман хоёр улсын харилцаанд онцлог жил гэдгийг ноён Эдуард Асвальд ярианыхаа төгсгөл тэмдэглэв. Учир нь энэ жил Монголд ерөнхийлөгчийн сонгуул болж байгаа бол Германд Бундестагийн сонгуулийн жил болж байгаа. Мөн энэ жил хоёр талын хамтын ажиллагааны 40 жилийн ой тохиож байгаа ажээ. Улсын хурлын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэдэг парламент энэ 7 өнөгт тайм нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг сэтгүүлч Сарантуя та бүхэнд бэлтгэн хүргэлээ. Анхаарал тавьсанд баярлалаа.